За энэ удаагийн бичлэгээр бүгдээрээ бөөмтэй танилцгаая. Анхын бөөмийг нээж байсан бэ гэдэг асуулт гарч ирж байна тий. Тэгэхээр урмал судлаач Роберт Браун анх бөөмийг захирмаа цэцгийг судалж байхдаа эсүүддэг тийм толб бараан толб байгааг илрүүлээд тэгээ явандаа 9 болгонд нь ийм одоо бүтэц байгаа юм байна. Энэ нь давтагддаг юм байна гэдгийг бол тодорхойлоод латин хэлний nucleus буюу цөм бөөм гэсэн утгатай нэрийдлийг ашиглан бөөмийг бол нээж илрүүлж шинжлэх ухаанд нэршлиг нь оруулж исэн бахны. Тэгээ 1833 онд Лондонгийн Ленин нийгэмлэгт илтгэлээ яг тавьж исэн бай. За тэгвэл бөөм гэдэг маань бидний эсийн ерөнхийдөө төв тархин олж өгдөг. Яг тэр эс дотор явагдаж байгаа бүх үйл ажиллагаануудыг хямдцуулна гэсэн. Үүнээс гадна удамшлын материалыг хадгалан дамжуулдаг. Ингэхдээ ДНХ нэг ДНХ маань ерөнхийдөө 2 метрийн урттай. Энэ 2 метрийн урттай уцлаг маань 10 микрометр хэмжээтэй ийм бөөм дотор багтах хэрэгтэй болчих жоохгүй. Тэгэхээр тусдаа уурагд ороогдох байдлаар уцлаг маань ягтаршаад бидний мэддэг хроматиныг цаашлаад эсийн хуваагдлын үед хормосомыг үүсгэдэг онцлогтой ахны. За ингээд бүтцийг аваад үзвэл бөөм хүн бөөмийн шингэн, бөөмийн бүрхүүл гэсэн хэсгүүдээс тогтдог. Бөөмийн бүрхүүл нь гадуураа юм нүхс үвтэй. Тэгэхээр цитоплазм руу бөөмөөс шаардлагатай зүйл гарна, шаардлагатай зүйл орно. Ийм солилцоо явагддаг нээлттэй систем гэсэн үг. За SEM буюу сканинг электрон микроскопыг харах юм бол гадаад бүтсэн нэг иймэрхүү байдалтай харагдаж байна. Тийм буюу трансмишн электрон микроскопоор харах юм бол дотоод бүтсэн нь бол маш тодорхой харагдаж байна. За тэгэхээр бөөм гэдэг бол бүр яг буйхаа гүйлчиг те нэгээс нөгөөлөө удамшлын материалыг дамжуулахад чухал үүрэгтэй юм хэрэгтэнцэр байна. За одоо бүгдээрээ хамтдаа бөөмийн 3D зураглалыг нь харах юм бол бөөм хүн тэгээ удамшлын материал нь харагдаж байна. Тэгээд бөөм маань 2 давхар мембрантай тий гадаад дотоод мембран. Тэгээд сайн ажиглавал гадаад мембранаас нь эндоплазмын тор маань үргэлжилсэн байгаа нь бол харагдаж байна. За тэгээд бөөмийн нүхс сүв нь бол харагдаж байна тий солилцоо явуулах шаардлагатай яг 100-аас 120 нанометр хэмжээтэй ийм жижиг нүсвүүд байдаг бахны. За энэ хүртэл анхаарал хандуулсанд баярлалаа. Тэгээ өөр асуух сонирхолтой сэдв байх юм бол сэтгэлдээ үлдээгээрэй. Тэгээ суугаад байгаарай. Баяртай.